хүнийг уран зураг гарааноос нь гаргадаг бол хичээл зүтгэхэд тууштай байж баринд орох. Бодвилдингийн спортоор одоо 20 гаруй жил хичээлж байна. Би 10 жилийн багш хийж үзсэн. Их сургуулийн багш хийж үзсэн. Байгласаа дөрөөсөө энэ спортод зориулсан гэж өөрийгөө боддог. Би Говлтай аймгийн Төрөх суманд төрсөн. Манайх бол бүйтхэн бүр алслагдсан юм сум байгаа. Тэгээ тэндээс одоо анх 10 жилийнхаа сургуулийг 10 жилийн боловсрал эзэмшээд ер нь бол 10 жил байхдаа их спортоор хичээлэх сонирхолтой. Тэгээ их туранхай хүүхэд байсан л да нэг айлын ганц хүүхэд. Манай аав жир чинь тэгэл баан гээч тийш явчдаг байсан. Тэгээ ар гэрийн бүх одоо ажил бүх юмнууд л одоо толгой дээр ирдэг. Шаргу юм тийм дайчин чанарыг манай аав жир бол надад цуулгасан байгаа. Тэгээ анх 10 жилийн төгсөөд хотод орж ирэхэд нэг ойролцоогоор 56 кг орчим тийм жинтэй байсан. Тэгэл анх бол фитнесэр хичээлэхдээ одоо биеийн тамирын сургуульд ороод бие хөгжүүлээ, гоё болох юм, гоё мөртөө бол ер нь нэг одоо нэг тунхаа хөгтөд чинь нэг олон давхар хувц давхарлж өмсдөг ер нь нэг өөрийгөө тийм болсон тийм байсан. Тэгээ дээрэс нь одоо хөдөөний хөгтөд чинь ямар байдаг вэ те? Тийм бүрэг гичмхи тийм хөгтөсөн. Би нэлсэж орсон Муалтус бие тамирын дээд сургууль. Энэ Муалтус бие тамирын дээд сургууль маань надад одоо ажил амьдралын гарааг нэг хамгийн зөв тавьж өгч тэ. Муалтус сургуулийн багш нар маань намайг Муалтус сургууль маань надад бол их зүйлийг одоо өгсөн. Би бол хөв тавилан гэж боддтой. Яагад бол би бол ерөөсөө л байгласаа л ерөөсөө энэ спортод зориулсан гэж өөрөө боддог тийм. Тэгээ би одоо хаашаа ч ирэхсэн буцаал энэ зам руу орчод байсан. Ямар ч төгөл энэ зам руу орчод. Тэгээд бас мэдээж олон зүйлийг золиослсон тийм. Одоо ингээд ямар нэгэн байдлаар өөр одоо ажил төрлөө тийм би 10 жилийн багш хийж үзсэн, их сургуулийн багш хийж үзсэн. Тэгээл ингээд бизнес хийх гэж үзсэн тийм. Ямар нэгэн байдлаар ингээд янгуут буцаал яг нэг бодлын спорттой ингээд холбогдоод байсан ямар нэгэн байдлаар. Тэгэхээр ерөөсөө цаанаасаа энэ спортод зориулагдсан юм хүн юм байна гэж өөрөө өөрөнд дүгнэв. Хүнийг уран зураг гарааноос нь гаргадаг бол тий хичээл зүтгэл тууштай байдал баринд оруулдаг гэж. Тэгэхээр чи хамгийн гол нь нэгдүгээр тууштай байх хэрэгтэй. Төвчээртэй байх хэрэгтэй. Аа тэгээд өөрөө одоо бүх одоо өөрөө хийгдэж байгаа дасгал сургуулиуд тэр юм өөрөө мэдэрдэг байх хэрэгтэй. Мэдээж одоо би чам дасгал зааж байгаа гэхэд чиний өмнөөс би чиний биеийг мэдрэхгүй шүү дээ. Тэгэхээр суур дасгал дасгалын техникүүдээ маш сайн сурах хэрэгтэй. Хоололттой зүг болох хэрэгтэй. Хоололт маш чухал, амралт маш чухал. Мэдээж одоо дасгалжуулагч багш бүрийн арга барил одоо тухайн хүнийг өөрчлөх тий тэр юм өөр байна. Өөр өөр байна. А гэхдээ одоо нэг айлгуурын тоо утгад томьёо сурдаг шиг одоо суур дасгал гэдэг юм бол хэзээ ч өөрчлөв. Манайх бол одоо Жакс гэдэг брэндийг үүсгэн байгуулсан байна. Жакс брэнд маань одоо бедогийн нэмэлт идэвх бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг юм газар байгаа. А дээрэс нь одоо Мон Альтус Perfect Body клубт харьяалагддаг. А Power House буюу хүчтний өргөөнд дэргэдэг Jacks Fitness гэдэг одоо өөрийнхөө юм VIP Fitness-ийг ажилуулдаг. А хажуугар нь бол одоо найз нөхдөдтэйгээ нийлсэн юм янз бүрийн бизнес чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Одоогийн байдлаар одоо иймэрхүү чиглэлээр л явж байна.
өнгөрсөн гэж байхгүй бол одоо гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн үед энэ бодилтынгийн спортыг түгээн дэлгэрүүлсэн одоо бидний ах нар тий бидний багш нар тэр хүмүүсгүйгээр бол энэ спортыг төсөөлөх ямар ч арга байхгүй. That was from Mongolia, wearing tag number 210, Gaudabra Jams. Ялангуяа эмгэгтэй хүмүүс сэтгэлийнх нь мухурт тайзан дээр гарахын сэтгэл тийм хүсэл байдаг байхгүй. Тэрийгэ гаргаж чаддаг хүн байна, чаддгүй хүн байна. Тэ? Мэдээж ингээд олон сайхан хүмүүсийн өмнө өөрийгөө харуулад, тэ өөрийнхөө хөдөлмөрийн үр шимийг үзүүлээд ингээд тайзан дээр ингээд гоё алхах, тэ өссөн үр дүндээ хүрээд одоо медаль авах, тэ? Тэр агшныг ингээд хүсэж мөрөөддгөө юм гэж байхгүй шүү дээ. Ямар нэгэн спортоор. Гэхдээ тэрийгээ ил гаргаж хийх, тэрийгээ ажил хэрэг болгох, хэрэгжүүлдэг хүмүүс нь төөх юм байхгүй. Одоо улстай ингээд медаль авчаад их орондоо ирэхэд ч гэсэн маш их хүмүүс ингээд хүлээн авч аваад аймаар ингээд. Тэгээс үлдээ бол тоохоо болчихсон шүү дээ. Авчил байдаг гэх тээ. Авчил байдаг гэх сүулдэ бүр та найз нөхч гэсэн оо явсан оо авцсан уу гэл ингээд. Тэгээ яг олон улсын тэмцээнд ер нь бол би бас өөрийгөө сувтай гэж боддог. Тэгээ ер нь бол тэгээ явх болгондоо медаль аваад ирлээ. Яг хамгийн гол нь би өөрөө нөгөө ач холбогдол өгч их зорж өөрөө хүч хөдөлмөр зардаг учраас тэрний манаас авч ирлээ тэ. Би ерөнхийдөө өөрийнхөө мөрөөдлийг бол одоо 80% нь бол биелүүлсэн гэж боддог. Тэ. Тэгээд үлдсэн одоо амьдралынхаа энэ цаг хугацаанд үлдсэн 20% бол биелүүлнэ гэж боддог. Мэдээж хүний одоо хүсэл зориг хязгааргүй. Гэтэ миний хувьд бол одоо ихэнх зүйлээ бол би болгосон гэж бодож байгаа. За ингээд нийт залуучуултаа хандаж хэлэхэд эрч хүчтэй эрүүл нийгмийг хамтдаа бүтээцгээе.